Хууль тогтоомжийн төсөл боловсруулах өргөн мэдүүлэх хууль тогтоомжийг хэрэгжүүлэх журмын тухай хуулийн төслийн хилцүүлэг өнөөдөр төрийн ордонд боллоо. Улсын хурал болон нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хамтран хэрэгжүүлж байгаа иргэдийн оролцоотой хууль тогтоох үйл ажиллагааг дэмжихийн төслийн дэмжлэгтэйгээр засгийн газраас өргөн барьсан уг төслийг боловсруулах хүрээнд хийж байгаа дөрөвдөх хилцүүлгийг энэ удаа хууль зүйн байнгын хороноос зохион байгуулсан юм а. Хууль тогтоомж хэрэгжүүлэлтийн анх журмын тухай хууль нийт сарын 30-ны өдөр улсын хурлын чуулганы нэгдсэн хуултанаар хэлцэх шийдэгдсэн байгаа. За өнөөдрийн хилцүүлэг бол одоо энэ хуулийн төслийг анхны хилцүүлэлт бэлдэх ажлын хэсгийн одоо хүрээнд явуулж байгаа хилцүүлэг байгаа юм. Тэгэхээр энэ одоо хуулийн төсөл мөн хилцээд эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр зэрэг улсын хурлын нэгдсэн хуралдааны одоо тэгээ анхны хилцүүлэлт одоо бэлдэх саналууд байна. Одоо хилцүүлэг явуулж гаргаж авна. А тэгэхээр энийгээ гарсан саналыг бол одоо санаа оног бол ажлын хэсэг дээр базаад ингээд одоо хууль зүйн байнгын хорооны анхны хэлцүүлэгт оруулах бэлтгэх ёстой байна. Энэ бол өнөөдөр хэлцүүлэгийн гол үүд юм. А тэгээд энд хуулиуд маань амжилт хэрэгжиж чадчих юм уу гэдэг маш сүмжлэлтэй ханддаг. За энэ дээр иргэний оролцоо хангахсан уугүй юу? Тэдний санал болж тусах нь уугүй юу? Эрх хэшт нийцж байгаа уугүй юу? А за гараад ингээд одоо яаж хэрэгжих вэ? Бусдтай хуулиудаа яаж уялдах вэ? Эдийн засгийн хувьд ямар үр дагавартай ингээд энэ юмуд нь бол одоо өнөөдөр мэтлээ нин уугүй хэлэхэд сайн тооцоолоогүй. Үр дагавар сайн уурч хараагүйгээс болж одоо хууль хэрэгжихгүй байдаг. Эсвэл одоо хууль амьдрал дээр зөрчигддэг билэгдэхгүй байдал бол одоо төгөөмөл байна л да. Тэгэхээр энийг л засах гэж байгаа юм. Энийг одоо засахын тулд яах вэ зэрэг төсөл боловсруулахаас ахуулаад л одоо маш олон төсөлт амжилт амжилтдаг тийм ээ. Ийм болгон дээрээ илүүх одоо байгаас илүүх одоо нарийн нэгтэн боо үздэг ийм л болгоё гэж байгаа. За хуулийн төсөл боловсруулах явц нь за хуулийн төсөл хэлцэх энэ одоо үйл ажиллагаа нь бол маш нэгтэн бай нарийн нэм бай болоод ирэх юм бол за дараа нь гараад одоо ямжид төр хэрэгтэй бол илүүх одоо боломжтой болдог тийм ээ арт иргэд нь үлээж авдаг энэ дөр одоо хуулийн нэг мөр зүг ойлгож хэрэгэлдэг ийм л юмлууд явуулах гэдэг санаатай байгаа. Тийм учраас бол өнөөдрийн одоо хэлж байгаа хууль бол энэ одоо улсын хурлаар хууль дотоох одоо үйл ажиллагаа явагдах энэ одоо явцд бол цоо шин зэрэг гарна гэж одоо ойлгож байна. Бус газрууд хууль журмыг бол нэлээд биелэхт боломжтой үнэлгээ дүгнэлт өгсөн ингэж боловсруулж авдаг. Тэгээ хууль маань одоо бас гарсан хэрэгждэггүй ч юм уу үрдөнгөөч үйд юм уу те цаг үрсэн ийм ажлууд явагдаж байна. А ингээд энэ төслийг энэ хуулийг одоо 1 сарын 30-нд бол улсын хурлаар бол хэлцгээр ингээд шийдвэрсэн байгаа. Ингээд ажлын гис байгуулаад ажиллаж байна. За энэ хуулийн төслийг баталсанаар бол одоо хууль маань батлагдахдаа 11 үе шаттайгаар явна. Тэгээ нарийн боловсронгуулна. А хууль одоо хэрэгжих тэр эдийн засгийн үнэлгээ нь гарна тийм ээ. Өөрөч хэлдэгсэн. Аа тэгээд одоо хэрэгчтэй бас яаж явах вэ? Олон нийтэд яаж хүргэхгүй гэхмчлэг бүх асуудлыг наривчлан шийдэж байгаа гарагийн ачаал багталтай юм аа. Энэ удаагийн хэлцүүлэгт улсын хурал, засгийн газрын холбогдох албан тушаалтнууд, судлаач эрдэмтэд, бизнес эрхлэгчид, иргэний нийгэм, мэргэжлийн холбоодын төлөөлөл оролцож байна. Энэхүү хэлцүүлгээр хууль тогтоомжийн төсөл боловсруулах өргөн мэдүүлэх, хууль батлах процесс, хуулийн төслийн магадлан шалгалт, хуулийн төсөл боловсруулахад олон нийтийн оролцоо, хуулийн төсөл боловсруулах техникийн шаардлагууд, хуулийн хэрэгжүүлэлт, хэвлэлт, хяналт, шинжилгээ, үнэлгээ сэдвээр элтгэлүүд тавьж оролцогчдод асуулт асуун саналаа хэлсэн. Мөн хуулийн төслийн талаар Монголын хуульчдын холбоо, бизнес эрхлэгчдийн төлөөлөл, төрийн бус байгууллагын төлөөллөлүүд байр сууриа илэрхийллээ.